다음 에리띠. 다음 에리띠. Эрдэнд сүргийн эзэн эрхэм хүндэт малчит төлчдөө. Та бүхний бие амар амгалан тавтай сайхан хаваржиж байна уу? Монголын үндэсний радиогийн 5 эрдэнэ нэвтрүүлгийн 44 дахь хаврын 5 дахь дугаар. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын нутаг Чойрын богд хайрханы өрнөд жил Уулзүрийн голын хөндөйгөөс дуугарч байна. Нялх төлийн уяхан дуутай Монгол нутгийн хавраа гэж цаанаа л нэг яруухан байна да. Бид хоцол сонсор тэнгэрийн уулсыг нар зөв горилсгээд тахлаг шүтээнд Чойрын богдын шилээр хаваржиж байгаа Сүмбэр сумын малчин Ням сүрэнгийн нялх төл шүүгсэн бүлээн хотонд буугаад байгаа нэ. За, сайхан аварж байна уу та? Сайхан аварж байна, сайхан аварцгаа байна. За. Мал төлөлөө хөдөл ёстой нэг хаврын эд ажил өрнөж байна да. А одоо шинэ төрөхөд малын төлөлтийг хэлцсэн одоо хөдөөний малчин мэдгийг гэдэг чинь нэг жинхэнэ нэг хийдэг ажилд хэлцгээл явж байна да. Одоо ч мал эд дундаа төллөөд ерөнхийд одоо хойно бол ерөнхийдөө төллөөд энэ хэлцэлчлээ одоо нэг шивтрахтай шиг хандаж байна. Гэхдээ одоо бас нэг 100-аар хань вий. Ямаа бол шиглэв ба ямаагаа биш айж жоохон тавьд. Айж жоохон. 24 сар гаргаж ажил төлөвлөхээр тавьд. Гуру гарчлагаа юм байна тийм. А тий одоо хинээ сагаан сар гарчлаа нэг ихэд мундаг ишгэлж амжааг байна. Тэгэхээр хойно бол ерөнхийд би 3 сард багт. Энэ 4 сардаа ерөнхийд 20 дэхэд тань төлөлд бас хаалт тогсоо тавьчихдээ. Ханаа хэр бүөө төлөлдж байна. За өдөр төлөө нэг өдөр шинтэй нэг 20 гараал 30 хаал өдөр. Одооноос одоо энэ төлөлт нь жигдэр яцгалаараа бас энэ төлөлт нь багасчлаа. Одоо бол нэг 20 гараал. Баруун гашаанд байгаа нэг 6-7 хонь байна уу? Энэ урчил гарсан. А энийг би ингэдгээрээс урчин шинэ гарсан хоньудаа өдөр нь явуулдаггүй. Ингээ шинэ нэг өдөр хурхтаа нүгс тавьж инжичгээд оройн тусна гадаар ингэж хануулчихад тэгээ маргааш нь хурхтаа нийлүүлдэг. Тэгэхээр их мэхэн ч голохгүй хурга мургаан жих мэхэн өгч байгаа хөөг нь мэдгэддэг амар байдаг. Тий. Би ерөөс нь ингэж эсэл ингэж аавч ин заасан заавраар ингэж ясаа хагаал сурцсан зүснэл одоо нүдэж гсэн байгаа ингээл заслаа гэл заагаал сургаал яваад байгаа. Хурга ялгаж хануулдаг юм байна анаа. А энэ хурга ялгаж хануулах гэдэг чинь нэр ихэд дээрээс оломжлолттой хургыг чинь ингэж ялгахгүй болохоор ихийгэ шин амраад хүн чин унтаад амардаг бол хонь ялгаа авахгүй унтаж амрах хэвээр. Тэгэхээр ихийнхэн сэрвэн дээр ингээл урагч наваарал ингээл бужигнаад байх юм бол их нь амарч чадахгүй болж их нь муудна. Тэгээд их нь муудхлаар ихээсэн сүү гарахгүй болохоор хург адилах юм болоод тэрний хувьд хургыг бүрээс ер нэг таван цаг шатлах хург ялгадаг. Танаа хургануудыг харж яхад сүүл их торнун сайхан энэ баян цагааны өгшөлтэй хутс мутс байх шиг байна шүү. А ерөнхийдөө би ингэдэг хоньны чанарыг харж ер нь энэ тэнцэнээс гуц муцыг бол ерөнхийдөө аль болох дөмгөхөн шиг гуц аль болохоор дөмгөхөн ухнаар л малыг хэлтүүлэхийг оруулахыг боддог. Тэгэхгүй болохоор эн чинь ингэдэг хоёрын хооронд нэг жоохон шилжих юм гараад байх юм бол мань үтсэн тэгээд хэрэгцээ байхгүй ашиг өгөхгүй. Тэгээ ерөнхийдөө малын толгой тоо харснаас толгойг нь харъя юугийн чанарыг харах нь гол юм санагддаг юм даа. Тэгээ би ингэж малыг ингэ чанаржуулах гээд үзээд байгаа юм даа. Энэ хүүхд мөхтэй гэсэн л нэг малыг энэ малаас ийм малаас хург гардаг, ийм малаас ишиг гардаг гэдгийг л заах юм даа сурах гал үзээд байгаа. Миний хүүч гайг надад өгөнд ороод байгаа бас айгаа ойлгож байгаа юм аа. Тиймээгээр одоо ирээ сургуудаас байнг хэсгээр гаргаад мал дээр авцсан. Тэгээд малчнараа ингээл хамтах. Тэгээ одоо айлгэр болоод 2 жил миний хаянд байна. Урд нь бол над дээр хамт гээд гэртэл байцгаж байсан.
хамгийн багчийн хүү юм ба шүү дээ. Манай хамгийн баг хүү. Дээдлийнх нь 3 охин байдгийн. Одоо тэгээд 3 охин бол төвлөлчихсөн. Гэхдээ яг ирж бас ажил төрөл туслах юм дээр ирд туслана. Тэгээд одоо ч нэгээр хотод байгаа усууд ч нэгээд байнга дахиж ирээд энэ яагаад явахгүй хаяа ямар алтан муутаар ирж нэг явахын 100-ны сагтны сай сөөхтэй хийж гэж ярих юм да. Эдний хуггар бол Өвөрхан аймгийн Баян өндөр сумын уугуул юм байна. 1990-ад оны сүүлчээр отор нүүдэл бэлчээр ус гэж явсаар Говьсүмбэр нутгийн харьяа тайлуулжээ. Малын хаан чанар чансааг сайжруулахаар олон нарийн арга барилыг хэрэгжүүлж байгаа нь хороо дүүрэн хурга ишгийг харуутал мэдрэгдэж байх юм. Энэ битүү хардлагат ууган төл байна үгүй юу? Энэ ахаа энэ бол миний алдаа л 100 хус хоргоноттай байсан юм. Өөрөөр хэлбэл хус тавьдгийг хэрэгсэн жийл. Тэрний сөг алдагдлалт нь 3-4 хорго гарсан юм. Өвөл. Тэгс. Шиний үеийх үү баг? Өөр 2 сар их. 2 сар их тийм. 2 сар их чи. Тэгээд эвэ энийг энэ өвлийн хоргонд байга хэвэг тавьдаг. Улаан хэвэг. Энэ улаан хэвгээр бас хорго махалхан цайхан байдгийн. Тэгээд энэ ачтайхан би сэнсэрхээс л хайдаг хүн дээ. Ер нь малыг нэрхэхэд болцлог бол аяа жоохон төлөөрхийг бодно. Сэнсэрхээс хайна. Тийм. Их эртэлдэх яг их сайхан бол төлн сайхан байна гэдэг. Цагийн модал сэнсэрчдэг. Сэнсэрсэн бол эргээс эхэддэггүй. Олон чигийн гуц байгаа шиг харагдчихжээ шүү. Танах сая нэг харт толготой хорго юусан шүү. Одоо энэ тэр сүүлийн тэр үл их сайхан. Ер нь ширий шиг. Ер нь нэг хэдэл баян цагаан чиглэлийн сүүл томтой ер нь гэдэг юутай хуцаа тавьдаг хүн байгаа юм. Энийг тавихлаар ягаад тэр хөлөр одоо ч нэгэд бас нэг малын үзмч ч хүн яаж гойдгүй ялгаа авахгүй малчин бас үзмч сөрөлттэй байл бас хүн таар годоосон годоосон юм уу янз янз юм байх бол бас муухан харагдана. Сүүсөтэй мал бас дангал зал явж байгаа тэрийг гоё шүү дээ. За нөгөө танаат ч одоо нөгөө зохиомл хэлтүүлэг хөдөөчхөн газраас зохиомл хэлтүүлэг хийж бас чамгүй сайхан төл гарсан бай. Аа тэгсэн зохиомл хэлтүүлэг жилд сүүлийн 2 жил энэ агдэр ингэж хийгдэж 2 жил. Тэгээ энэс бол яг хаа олцтой яриад мал угоо хэлтүүлэгэнд оруулах гэдэг. Тэгээ би энэ жил нэг хэдэн мал хөгтөдэйг авчиг өлөө тавьсан. Цөмөрөө сайхан төлөлчихсөн. Одоо хоргонууд нь ямар ч одоо ингэ энэ дотор бол яг тавруу хорго гоё хорго гардаг юм байна. Тэгээ одоо энийг ингэ ерөнхийд байлгаж байгаад ингээд нэг жимингийн үзэл яхалаар халаар ашиг байвал ерөнхийд ингээд хэлтүүлгэн дээр нэг шанаржуулахад бас оруулнаа харуул. Энэ бас зөв юм шиг байна. Саяны шар халдсаар байгаад гарагдлаа тэр хаа. Энэ гэвтэ. Оо энэ гэвтэ ч юм. Сүүл сайтын сайхан. Сүүл сүвэ ерөнхийд бид тэр юуны бараг хуцны нэг уусан сүлт тэргээр бас нэг гус тавьж үзэж байсан. Сүүмэн бол ерөнхийд зөвхөн нэг хоноолоод идэхэд хуруу гарамтай хуруутай хариу сүвэн байхад эднээс сүвэ бол хамаагүй нэмэгдэлтэй юм л. 3-4 хор ашхуу зузаан бүр. Мах сайтай. Мах сайтай. Тэгээ чанар бас гайгүй юм билээ. Ер нь муудаад байгаа юм аа. Ер нь одоо малчин маривтын бэлчээрийн мал аж ахуй эрхэлж байгаагийн хэрэггүй үлээ. Аль нь болохоор чанартай, аль нь болохоор бэлчээртэй даацсан яга хүүтэн нотныг даадаг тийм л малтай байвал ашигтай юм л гэж боддог шүү дээ би одоо. Йоо ингээд хөрхөн налайтл гэвтээдэг лээ. Одоо өвс тавина. Одоо ингээд өвсийн нөгөө хэвгийн нөгөө усын нөгөө хожир шүүгээд ингээд тавьчихдаг. Уудам дэлгэр нутаг даяар эрдэн таван сүрэг идэл үржин төлөж байна да. Одоо та бүхэндээ мал төлөлт төлөв ажилтын талаарх тоо мэдээллийг дуулгая. Өнгөрсөн 7 хоногийн сүүлчээр нэгтгсэн мэдээгээр төлөлгөл зохих 27.9 сая хэлтгчийн 13.8% буюу 3.8 сая төл хүлээн авч төлөв ажилт 99.2%-тай үргэлжилж байна. Мал төлөлтийг газар зүйн бүсээр нь авч үзэх юм бол баруун бүсэд төлөлгөл зохих малын 24.3%, хангай бүсэд 11%, төвийн бүсэд 14%, зүүн бүсэд 4.8%-тай төлөсөн өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад ижил төвшин байна. Хүнд сонсогчдоо, Монголын үндэсний радио 5 эрдэнэ нэвтрүүлгийн 44 дэх хаврын 5 дахь дугаар нь Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын талаас хэлтгэн явлаа. Нэвтрүүлгийн хөтөч цогт эрдэнэ найруулагч Оюун Цэц.